Байж байгаа ундаа дууссан. Сайн байцгаана уу, ерхэм хай, сайн уу, энэ шээ. Хай, за, ганаа байна. Хей, залуу, сайн байцгаана уу? Ганаа байна. Хай, ганаа байна. Молбитгийн бас өөр. Хей, юу байцгаана залуусаа, ганаа байна. Та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. Ингээд та бүхэнд нэг зүйлийг хэлэх гэсэн юм аа. Хэлэх нь ч цаашийн сонирдуулах биш ээ. Сонирхол мэдүүлэг нэг мэдээлэл өгөх гэсэн юм аа. Тийм, мэдээлэл гэх юм байна. За, ингээ одооноос би ер нь ингээд YouTube руу ер нь орох гэж байгаа. YouTube дээр бичлэг хийнэ. Тэгээд яг үнэндээ бол яг юу хийхээ бол мэдэхгүй л байна. Ер нь тэг яг юу хийхээ мэдэхгүй байна. Гэхдээ YouTube руу ормоор санагдаад ингээ орж ийн. Одоо ингээд энэ сувгийг маань subscribe дараарай. Тэгээд үнэндээ юу хийхээсээ мэдэхгүй л байна. Гэхдээ ямар ч байсан нэг бичлэг хийнэ гэж бодож байна. Ямар бичлэг хийхээсээ мэдэхгүй. Тэгээ одоо юу гэдгийг тоглоом ч юм уу. Тэгэхээр тоглоом бол худлаа авах та надад гоё компьютер алга. На тэр хамаагүй л дээ. Тоглоом тоглохгүй байлаа гэж бодоход те зүгээр нөгөө энгийн зохиолтой тийм юу ч байдаг۔ Зүгээр зохиолтой тийм бичлэг байж магадгүй, эсвэл өөр reaction бичлэг байж болно ш нэрээ те. Тэгээ reaction хийж болох юм байна. Өөр чинь өөр ер нь хийх юм миний мэдэх. Над тэр хамаагүй, ямар ч YouTube руу орно гэж бодож байгаа. YouTube руу судална, одоо яг юу гэдгийг, ямар ямар юм хийдгийг, яаж хийдгийг тэгээ жоохон санаа аваад хийж магадгүй. Юу хийхээсээ мэдэхгүй л байна. Гэхдээ л YouTube руу орох гэж байгаа шүү. Тэгэхээр миний мэдээлэл болохоор би одоо ингээ YouTube дээр бичлэг хийж чинь. Гэхдээ бол би гэсэн хааяа бичлэг хийн оролцоно. Гэхдээ ингээд YouTube-ээр ер нь дагнаж явах гээд байгаа. Тэгэхээр та бүхнийг subscribe дараарай л гэж хүсэх гэсэн. Тэгээд би 7 хоногт дор хаяж хоёр бичлэг хийнэ гэж бодож байгаа. Яг гэхдээ яг юу хийх мэдэхгүй л байгаа. Гэхдээ ямар ч нэг юм хийчихнэ. Одоо юу ч хийдтэй. Тэгээ ямар ч reaction шууд reaction хийж болох юм биш үү? Чадахгүй л үү дээ. Тэгэл vlog ч юм уу өөр юу гэдэг. Тэгээ ямар нэг юм хийн. Тэгээд ямар ч идэвхтэй хийхийг бодно. Тэгээ гоё компьютертэй болж байгаа тоглоом тоглоод тэгээ Gremix шиг ч юм уу, PvP тийм юм энэ Dota хаяа тоглоно. тэрийг шууд live stream ээр тоглох ч юм уу. Миний MMR 2000 л та. Тэгээ 2000 дундаа бас иргэн, тэр нэг та нар шууд үзэх ч юм уу. Ямар ч намайг дэмжээрэй. Тэгээ би яг үнэндээ юу хийж байгааг мэдэхгүй л байна. Одоо л ойлгохгүй. Тэгээ ямар ч хэд хэдэн бодсон юм байгаа. Тэр бүгдийг хийхийг бодно. Та хэдийг ямар ч сан уйдаахгүй хичээнэ. Тийм болохоор намайг дэмжиж subscribe дараарай л гэж хэлэх гэсэн. Тийм, би бас Facebook дээр өөр гэсэн page нэ. Тэрийг бас like, share хийж дэмжээрэй. Та бүгдэд хэлэх зүйл одоо энэ л байна да. Энэ одоо зугаатай залуус тэр хүмүүс live хийгээд байх юм. Тэгээ одоо хүмүүс бодож байгаа л да, яагаад энэ зугаатай залуус гэдэг группт орчихсон чи гээд. Хаяа ийм хүмүүсийн группт орохгүй бол нөө цаг үеэс хоцроод идэм юм аа. Ингээ шал ондоо юм ярьсан гол юм аа. Тийм, YouTube руу ингээ орох гэж байгаа шүү. Тэгээ мичээхэн 13-т парти биш ээ. Энд нэг юм болж, энд юу болж байна? Энд нэг юм энд хой залуу бол бүжиглээч гэ тэрийг та нар мэдэхгүй бол галтай тийм. Бацаанаач мэдэхгүй л бас. За, тийм байна. Би одоо ч гэсэн яг юу хийж байгаасаа ойлгохгүй л байна. Гэхдээ одоо та нар ойлгоорой, ямар ч YouTube дээр ингээд орох гэж байгаа YouTuber болох гэж байна. Анхных нь бичлэг нь энэ. Тэгээд гоё гоё бичлэг хийхийг хичээнэ. Юу ч хийж магадгүй. Дуучин ганаа манай цааш үргэлжлүүлнэ. Өөр одоо юу гэдэг юм. За, ямар ч reaction зарим нэг нь бол нууц аягүй бол тэгээ нууц, яагаад нууц вэ гэхээр би одоо тэрийг хэлжтүүдийг хийж чадахгүй бол шил тэнэг байх. Тэгэхээр хэлэхгүй байж байгаа шууд хийж эхэлсэн дээр. Ямар ч юм бодсон байгаа. Тэ. Бас нэмж хэлэхэд Honolulu Beach. Энэ За тэгээд миний сувгийг subscribe дараарай. Би Facebook дээр page нээ чинь тэрнийг like share хийж дэмжээрэй гэж хүсье та. Дараа 7 хоногт шинэ бичлэгээр уулзахыг хичээнэ. Чадахгүй ч байж магадгүй. Гэхдээ чадахыг хичээнэ. Тэгээ хичээгээ санаа орж ирэхгүй бол бас чадахгүй. Гэхдээ санаа олж байхад хийхийг бодно. Тэгээ санаа олсон ч гэсэн аймар хэцүү. Би өөрөө хийж чадахааргүй юм байвал бас чадахгүй. Гэхдээ бүр заавал бүр зорж байгаад хийхийг бодно. Та хэдийн төлөө. Би аймар тэнэг юм байна те. За. Дараа 7 хоногт уулзахыг хичээе. Тэгээ хичээгээд хийж чадахгүй ингээд дахин дахин яриад шах. За. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Тэгээ дараа 7 хоног шинэ бичлэгээр за ингээд дараа 7 хоногт за анхаарал хандуулсанд баярлалаа. Ингээд миний хуудсыг subscribe дараарай. Манай Facebook биш миний одоо нээгч байгаа Facebook page ийг page хуудсыг гэдэг хэлэхдээ хүмүүс шал тэнэг page хуудас яг. За ямар ч тийм миний нээгч байгаа YouTube сувгийг яг одоо subscribe дараарай. Тэгээд comment дээр нэгт бичлээ мичлээ гэх тэнэгтээд байв хүүхдүүд. Тэр чинь шал тэнэг харагдсан шүү. А за гол юм ингээд яваад ингээд өөр юм руу орчоод идэм юм. Тэгээд ямар ч одоо энэ миний энэ сувгийг яг одоо subscribe дараарай. Тэгээд би Facebook дээр page нээ чинь тэрүүнийг like and share like share хийгээрэй. Тийм. Баярлалаа. Баяртай. Дараа 7 хоногт уулзахыг хичээе. Дүн. Гоё юм ярих хичээнэ. Биш ээ. Яг юу гэдэг нэ? Би юу хийж вэ? За баяртай. Энэнээс баяртай..